Сайн байцгаана уу тулгын цогт тавтамаар л. За өнөөдрийнхөө босын явдлыг ярих гээд бэлдээ сууж байна. За өнөөдрийн маань босын явдлаар бол бас хүний ой тойнд буумгүй маш нэгэн хачирхалтай, нууцлаг. За тэгээд 2 жилийн турш шалгагдчихиж илэрсэн ийм хэргийн талаар ярих гэж байна. За энэхүү хэрэг нь болохоор 2010 оны 2 сарын 10-ны оройн 7 цаг 18 минутанд нэгэн айд сандарсан ахмад насны эмэгтэй цагдаагийн хэлц дуудлагыг өгснөөр илэрдэг. За тэрхүү дуудлага нь болохоор манай хүү гэртээ угаарчихсан байдалтай олдлоо. Ямар ч ухаангүй байна. Хурдлаараа, яараараа, туслаараа гэсэн тийм дуудлага байсан байгаа. За тэгээд 119хан маш яаралтайгаар энэ гэрт яваад очоод шалгаад үзсэн чинь гэрт тэр жигтэй утаа май болчихсон, бүр аимшигтай болчихсон байсан байгаа. За тэгээд юу шатва яава ивэ гэд үзсэн чинь энэ айл том өрөөндөө галт хүлдэг тийм 100-нд галт хүлдэг айл болж таардаг. За тэгээд энэ 2010 оны үед бол Солонгос баг тэр жигтэй шалны халаалтанд орчихсон. Баг одоо галт хүлдэг айл баг л байхгүй болчихсон үе байсан байгаа. За тэгээд энэ 119-ийн онцгой байдлах яагаад ингэж галт хүлдэг талаар нь асуусан чинь манайх бол ийм 199 м квадрат маш том айлаа. За тэгээд газны мөнгөө хэмнэх гэж галт хүлдэе гэсэн тийм мэдүүлэг өгсөн байгаа. Энэ ээжийн мэдүүлэг бол. За тэгэхээр манайхаа боддоо 2010 онд Солонгос тэгээ галт хүлдэг айл ховорчихсан юм байсан байна гэд бодохоор тэгээ одоо манай монголчин юу лээ 2026 он болж байгаа тэ ихэнх хувь нь галт хүлж байгаа шүү дээ тэ. Тэгэхээр бас жоохон хоцроод яваад байгаа ч юм шиг. Гэтэ яг бай Монгол хүчнөө. За тэр яг за хэрэгтэй орцгоё. За энэ тухайн хэргийн газар бол 5 давхар угсармал барилга байсан байгаа. За тэгээд энэ 5 давхар угсармал барилгын 5 давхарт нь энэ одоо хэрэг болсон байгаамаа. За тэгээд энэ 5 давхрыг тэр жигт нь одоо энэ айл эзэлж амьдардаг маш том квадрат метрт амьдардаг юм айл байсан байгаамаа. За ингээд дуудлагын дагуу 119хэн очиход аль хэдийн хүү нас орсон байдаг. За хүү жижиг өрөөнийхөө орон дээр доош харан унтаж байсан юм уу гэлтэй олддгоо. За үхлийн шалтгаан бол нүүрс хүчлийн дутуу эслийн хордлого буюу угаартаж нас барсан байдаг. За хэргийн газрын үйлчлэгээр 100-ын таг онгорхой нүл утай май болчихсон байдаг. За ингээд мөрдөгчд ээжээс мэдүүлэг авч эхэлгээ. За тэгээд та гадагшаа гарчихсан байсан юм уу гэж асуусан чинь үгүй би гэртээ байсан гэд хачирхалтай хариу өгсөн байгаа. За яагаад гэртээ байж штэ энэ утай май болж байгааг мэдэхгүй байсан бэ гэхлээр энэ ээжийн мэдүүлэг болохоор за би унтлагынхаа өрөөнд ороод унтлагынхаа өрөөний хаалгыг хаагаад тэгээд байж исэн. За тэгээд унтах гээд зүрмэглээд хэвтээд байж исэн чинь утаа өнөртөд эхэлсэн. За тэгээд хаалга онгоолгыг харсан чинь том өрөө төчгтэй утай май болчихсон, амар болчихсон байсан. Тэгээд яаралтай хүү рүүгээ гүгээд оцсон чинь манай хүү ингээд ухаангүй олцсон гэсэн мэдүүлэг өгсөн байгаа. За талига чи хэдүүлээ мин гэж дуудъя. За мин бол ив ирвэл сав саруул 40 гаруй насны эр байдаг. Түүний цогцонд задлан шинжилгээ хийхэд яагаад нам унтаад сэрээгүй болох нь ойлгомжтой болж эхэлдэг ба учир нь түүний цуснаас хэвийн хэмжээг 60 дахин хэтрүүлсэн нойрсуулах юм илэрдэг. За ээжийн мэдүүлэхээр хүү маань нойрны юм уух нь уудаг. За тэгээд хаанаас авч олж уудыг нь бол би мэдэхгүй. Тэгээд санаа зовоод хүүгээсээ тэр эмнийхэн талаар асуухад ямар жоохон хүүхэд байгаа штэ би өөрөө зохицуулаад уучхнаа л гэсэн хариу өгдөг байсан. Тэгэд би түүнээс хойш энэ эмнийхэн талаар асууха болсон гэсэн мэдүүлэг өгсөн байгаа. За ингээд ээжийн дараагийн мэдүүлэг нь болохоор би хэрэг гардаг өдрийн өглөө гадагшаа гарчхад өдөр 1 цагийн үед гэртээ ирсэн. Тэр үед бас 100-ны таг онгорхой утаа суунаглчихсан байсан. Тэр үед ч бас хүү дээрээ оцсон чинь нойроо харамлаад зүгээр гэд гараараа өрөөнөөс гар гэсэн тийм дохио өгсөн. Тэгээд би унтлагын өрөөндөө ороод хаалга хаагаад хальт унтсан. Тэгээд утаа өнөртөд гараад харсан чинь ийм үйл болчихсон байсан гэдгээ. За мөн мөрдөгчд танаа хүү амиа хорлох хүн мөн үү гэж асуусан чинь манай хүү ерөөс тийм амиа хорлох хүүхэд бол биш ээ. За тэгээд өнгөрсөн шөнө хүртэл компьютероор тоглоод инээж ханиалтад байж исэн гэсэн мэдүүлэг давхар ингээд өгсөн байгаа юм. За ингээд мөрдөгчийн багийнхан талигаачийн даатгалыг шалгаж үзсэн байгаа. За тэгсэн чинь энэ талигаачийн нэр дээр бүхэл бүтэн 3 даатгал байсан байгаа юм л да. За тэгээд энэ даатгалыг шалгаад үзсэн чинь энгийн даатгал биш болж таардаг. За тэгэд энэ даатгал юу байсан бэ гэхээр гуруула амь насны даатгал болж таарсан байгаа. Тэгэд манайхаа хамгийн хачирхалтай нь хамгийн аимшигтай нь гэхүү энэ талигаас нас барахаас яг 20 хоногийн өмнө энэ 3 даатгалыг гуруулангийн хийлгсэн байгаа. За тэгэд энэ 3 даатгалыг шалгаад үзсэн чинь хэрвээ миний нас барсан тохиолдолд
даатгалын сангаас 440 сая воныг авахар тийм гэрээ хийгдсэн байгаа. Тэгэхээр манайхан боддоо маш их мөнгө 2010 онд 440 сая вон штэ. За тэгвэл одоогийн Монголын ханшаар бодоод үзэхэд л тэрбум холд авсан те тэрбум 100 200 холд авсан юм мөнгөний ханш болж таарж байгаа. За тэгээд энэ гурван даатгал нь болохоор сард 1 сая воны төлөлттэй тийм даатгал болж таарсан байгаа. За ингээд энэ анхны бөгөөд сүүлийн төлөлтийг төлөөд минь нас барсан байж таардаг. За ингээд даатгалын гэрээг лавшруулаад шалгаад үзсэн чинь Мингийн ээж энэ даатгалын гэрээг үйлдэж байгуулсан те. За тэгээд дараа нь энэ хэрвээ Мингийг нас барсан тохиолдолд мөнгийн ээж нь авахар ийм гэрээ хийгдсэн байж таарсан байгаа. За тэгэхээр манайхан энэ Мингийн ээж хүүгээ алаад энэ даатгалын мөнгийг авах гэсэн орлого байсан байж болох уу? Айгуу сэжигтэй гоц. За одоо хэдүүлээ ээжийг Чвэ гэж нэрлэе. За ээж Чвэ бол бүр маш баян хүн заяа. Бүр үнэхээр баян. Зүгээр энэ даатгалын мөнгө хэрэгтэй мүү гэлтэй тийм баян хүн заяа. За Чвэгийн нэр дээр бол тэр одоо амьдарч байсан 5 давхар барилга ба шүү дээ тий. Тэр 5 давхар барилга тэр жигтэй одоо нэр дээр нь байсан байгаа. За тэгээд тухайн үеийн ханш бол тэр 5 давхар барилгын ханш бол 4 тэрбум воны үнэлгээтэй тийм барилга байсан байгаа. За тэгээд үүгээр зогсохгүй энэ тенттэй газартай мас апартменттэй те байртай байсан байгаа. За тэгээд тэр бүхнийг ингээд шалгаад үзсэн чинь нийт 10 тэрбум. Тэгээ энэ 4 тэрбумаас гадна 10 тэрбумын үл хөдлөх хөрөнгөтэй ийм маш баян хүн байсан байгаа юм л та. Тэгэхээр Солонгост бол 10 тэрбумтай хүн гэдэг бол ер нь бол баяндаа л тооцогдоод явна. Тэгээд энэ Чвэ шүү дээ. Үүгээр зогсохгүйгээр сар болгон зөвхөн түрээсээсээ шүү дээ. 15 сая воныг авах тийм орлоготой байсан байгаа. Тэгэхээр манайх боддоо 15 саяыг сар болгон зөвхөн түрээсээр олж байгаа мөнгө шүү дээ. 15 сая воныг олж ийнө гэхлээр бүр үнэхээр мундаг одоо ийм баян хүн байсан байгаа шүү дээ. За мөрдөгчд Чвэ ээжийг даатгалаас болж хүүгээ алсан гэж сэжиглэн байцаахад би баян хөрөнгөтэй хүн. Яахлаарэ наа даатгалаас ч болж би хүүгээ алт юм бэ? Хүүгээ алдаад маш ингээд эмзэг хэцүү байх үед яахлаарэ та нар намайг ингээд сэжиглэлт юм бэ? Гэсэн тийм хариу өгсөн байгаа. За тэгээд наа даатгалын мөнгө чинь ч гэсэн надад огт хэрэггүй. Наа даатгалынхаа мөнгийг бараг та нар аав гэсэн тиймэрхүү мэдээлэл өгсөн байгаа юм л да. За тэгээд Чвэг ийхүү бас мөрдөгчд мэдээж гайхах шүү дээ. Энэ баян хүн байж яахлаарэ энэ бараг боломжгүй байх та гэж бодоод лавшруулаад шалгаад үзсэн чинь Чвэ энэ даатгалын сангуудаас очоод мөнгөө авъя гэсэн тийм нэхэмжлэл хийгэж явж ирснийг мөрдөгчд олж тогтоодгоо. Тэгэхээр манайхаа үг үйлс хоёр нь зөрж өгсөн байгаа зү. За тэгээд энэ Чвэ даатгалын сангаас мөнгөө авъя гэд очих үед даатгалаас бол мэдээж өөх боломжгүй гэсэн хариу өгсөн. Яагаад гэвэл энэ хэрэг чинь хараахан шийдэгдэг байгаа те. Яг аллага юм уу? Яг эсвэл осол байсан юм уу те? Тийм болохоор даатгалын сангаас даатгалаас энэ Чвэд мөнгө олох боломжгүй гэсэн хариу өгсөн байсан байгаа. За одоо хэдүүлээ хэрэг илрүүлтэндээ орцгоё. За одоо манайхан хамгийн ачаалттай шүү. За энэ мим биш дээ. Чвэгийн төрсөн хүү биш байсан байгаа. За Чвэ бол Минийг өргөж авсан. За тийм өргөмөл хүү гэж хэлж болно. Өргөж авсан хүү байсан байгаа. За гэхдээ хамгийн хачирхалтай нь бол шүү дээ. Энэ Чвэ төрсөн хүүтэй атлаа Минийг үрчилж авсан байж тогтоогддог. За тэгээд тэр тусмаа хамгийн бүр гайхмаар нь энэ Чвэ бүр одоо Минийг бага наснаас нь ахуулаад өрчилж авсан юм уу гэсэн чинь үгүй заяо. 35 настай байхад нь Минийг өрчилж авсан байгаа. Бүр маш хачирхалтай сонирн байгаа. За үүний шалтгааныг та бүхэндээ тайлбарж өгөхөд Чвэ энэ тентхийн шоронгоор явж сайн дурын ажил хийдэг байсан байгаамаа. За 2002 онд шоронд Минтэй танилцж, Мингийн амьдралын талаар сонсож, өрөвдөн 2 жилийн турш харилцаж, туслаж дэмжиж явсны эцэст 2004 онд өөрийн хүү болох нь өргөж авсан байдаг. За тэгэхээр Минийг алах гэж өргөж авсан байх магадлал бий юм аа. За хэдүүлээ цаашаа сонсцгоё. За ингээд мөрдөгчд яг нотлох баримт олдохгүй байсан учраас талигачийн наривчилсан задлан шинжилгээний хариуг дахин нэгтлэн эхэлдэг. За шалгалтын явцад нэгэн эргэлзээ дагуулсан зүйл гарч ирдэг. За тэр бол талигачийн хурууны ясны үеуд нийлсэн байсан гэсэн тэмдэглэгээ байдаг. За мөрдөгчнөр энэ шинжилгээний хариуг мэдээж аваад маш бүр гайхсан байгаа. Энэ хурууны яснууд яагаад нийлж вэ гэсэн гайхшилт орсон байгаа. За яагаад ингэж гайхширсан талаар та бүхэндээ аль болох ойлгомжтойгоор тайлбарлах гэж хичээе. Та бүхэн бас ойлгоод
сонсхийг хичээгээрэй. Энэ тайлбарлалтаас өмнө хэдүүлээ өмнөх зүйлээ сэргээж санахад минийг оройн 7 цагт нас барчихлаа гэж хэлээд ээж нь дуудлага өгснөд за тэгээд 2 цагийн дараа моорогт шилжүүлээд энэ задлан шинжилгээг хийж эхлээд ийм хариу гарсан байгаа. За тэгэхээр оройн 9 цагт энэ задлан шинжилгээний хариу ингээд гарчихсан байсан гэсэн үг. За одоо тайлбарлалтандаа ороход хүн нас бараад 3-4 цагийн дараагаар хүзүүний ясны дундах шингэнүүд ууршаад хүзүүний яснууд хоорондоо нийлж эхэлт юм байна. За манайхан гэтээ би ууршаад гэж бол одоо юу гэх юм нөгөө анаах ухаан талаас нь сайн мэдэхгүй шүү. Ямар ч сан тэр хүзүүний ясны хоорондох шингэнүүд ууршаад алга болоод хүзүүний яснууд ингээд хоорондоо наалдаж эхэлт юм байна. За тэр нь явц нь болохоор 3-4 цагийн дараагаар ингээд илэрдэг юм байна л та. За тэгээд энэ үйл явц явсаар 10-12 цагийн дараагаар хүний хурууны ясны дундах шингэнүүд ууршаад хурууны яснууд хоорондоо наалдаж эхэлт юм байна. За тэгэхээр талигаач доор хаяж 10-12 цагийн өмнө нас барсан байж болцсошгүй болж тогтоогддог. Тэгэхээр манайхан боддоо оройн 7 цагт нас барчихлаа гэсэн дуудлага өгсөн шүү дээ тий. Тэгсэн чинь энэ задлан шинжилгээний дүгнэлт болохоор 10-12 цагийн өмнө нас барчихсан байсан гэсэн дүгнэлт гараад ирж байгаа. Тэгэхээр ээжийн мэдүүлэг болон шинжилгээний хариу хоёр маш том зураг гараад ирж байгаа. Тэгэхээр манайхан 10-12 цагийн өмнө нас барсан гэхлээр 9 цагт моргийн хариу гарсан. Одоо шинжилгээний хариу гарсан. Тэгэхээр өглөөний 9 цагт минь нас барсан байж болшгүй маш том нотлох баримт ингээд олцсон байгаа юм л та. За тэгэд та бүхэндээ ээжийн мэдүүлэг яагаад зурж эхэлсэн талаар та бүхэндээ тайлбарж өгье. За яагаад гэвэл өмнө хэлсэнчлэн ээж өдрийн 1 цагт гэртээ орж ирэхэд хүү зүгээр байсан гэсэн мэдүүлэг өгдөгөөд бай тээ. Гэтэл шинжээчийн дүгнэлт 10-12 цагийн өмнө буюу минь өглөөний 9 цагийн үед нас барсан байж болшгүй гэсэн байдаг. За үүний дараагаар бас нэгэн нарийн мөрдлөх туршилтыг мөрдөгч хийж үздэг. За тэгэд энэ туршилтыг хийж үзсэн талаар би сонсоод за энэ би дахиад энэ солонгосын мөрдөгч нар үнэхээр ажиллаа тултал үнэхээр сайн хийд юм байна. Яаж ингэж ажилтаа юм гарамгай сэтгэлтэй хандд юм бэ гэж бүр дахин одоо бахарх сэтгэл төрсөн. За тэгээд энэ туршилт яг ямар туршилт байсан бэ гэхлээр энэ хэргийг дааж авсан мөрдөгч хэрэг болсон газар байгаа шүү дээ. За тэг яг тийм хэрэг болсон газартай дүүцхүүц хэмжээний газар очоод яг адилхан 100 худалдаж аваад яг адилхан нүүрс төлж үзсэн байгаа. Мөн тагийг нь онгойлгоод туршилтын үр дүнд талигаачийн биенээс илэрсэн хорцсон угаарын хэмжээтэй адил угаарын хэмжээ буюу төвшөнд хүрэхийн тулд доор хаяж 4 цаг хэрэгтэй гэж туршилтаар мөрдөгч тогтоож чадсан байгаа. Үнэхээр мундаг туршилт хийсэн байгаа зү. За тэгэхээр манайхан жоохон бодож үзье. За задлангийн дүгнэлт талигаачийг өглөөний 9 цагт нас барсан гэж үздэг ба за талигаачийн хордлогын төвшин одоо 4 цаг гэж үзвэл үүрийн 5 цагаас ахуулаад гал түлжтэй за тэгээ угаарт чиглэсэн гэж ингээд туршилтаар тогтоогдож эхэлсэн байгаа юм л да. За ингээд Чэйи ээжийн алибай хагарч бут цохигдож эхэлдэг ба түүний мэдүүлгээр хэрэг гардаг өдрийн өмнөх шөнө буюу шөнийн 3 цагт саунд очиж хонсон. За тэгээд өглөө 11 цаг 30 минутанд гэртээ ирчээд банк орох ажилтай байсан болохоор шууд гэрээс гараад өдөр 1 цагт гэртээ буцаж эргэж ирсэн. За тэгэх үед бол мэдээж нөгөө нэг утаа май болчихсон. За тэгээд хүүдэр очсон чинь зүг зүгээр унтаж байсан. Гараараа дохио надад өгсөн гэсэн мэдүүлэг өгсөн байдаг да тий. За мөн шөнийн 3 цагт саун явах үед хүү маань компьютер тоглоом тоглож байсан гэсэн ба компьютерийг мөрдөгч шалгаж үзэхэд тоглоом тоглоогүй болох нь тогтоогдож чадсан байгаа. Тэгэхээр манайхан энэ миний ээж буюу Чэйгийн мэдүүлэг худал мэдүүлэг болж ингэж эхэлж байгаа. За тэгээд энэ одоо талигаачийн биенээс маш их хэмжээний нойрсуулах юм илэрсэн гэсэндээ тий. За тийм болохоор энэ Чэйгийн нойрсуулах юм авж исэн гэсэн түүхүүдийг шалгаж эхэлдэг. За тэгээд энэ Чэйгийн нойрны юм авсан эсхийг шалгаад үзсэн чинь хэрэг гардгаас 2 хоногийн өмнө нойрны юм авсан байх нь тогтооддгоо. За тэгээд үүгээр ч зогсохгүй заяа. Чэй чи нөгөө төрсөн хүүтэй гэж байгаа шүү дээ тий. Тэгээд тэгсэн чинь төрсөн хүүтэй нойрны юм захиад за бас төрсөн хүүгийнхаа эхнэр буюу бэрдэ нойрны юм аваад өгөхийг ингээд шаардаж тулгсан байгаа. За мэдээж тэгээд хүү одоо бэр хоёр нь нойрны юм ингээд авч өгсөн байсан байгаамаа. За одоо манайхаа үүнээс гадна заяа
энэ мөрдөгч энэ хэрэгтэй холбоотой бас нэгэн бүр хүн итгэмээргүй гайхширмаар тийм мэдүүлэг олж авсан байгаа. За энэ мэдүүлэг бол энэ Чегийн 5 давхар байрны доотлын 1 давхрыг одоо түрээсэлж дэлгүүр маягаар ажилуулдаг ийм түрээслэгчийн мэдүүлэг байсан байгаамаа. За тэгэд энэ түрээслэгчийн мэдүүлгийг та бүхэндээ ярьж өгье. Мөрдөгчөө, энэ хэрэг одоо хүртэл шийдэгдээгүй байгаа мó? Би эртээд танд нэг юм хэлэх гээд хэлж чадаагүй юм л да. Тэрнийг одоо хэлчихье. За манай дэлгүүрийн бараа шуудангаар ирэх үед хид удаа алга болж исэн юм л да. За тэгээд би камерын бичлэгийг шалгаад үзсэн чинь нүдэндээ итгэмээргүй зүйл харсан. Тэгсэн чинь Чэ болон Мин хоёр бүр бие биенийгээ аюу халуун дотн тэврээд наалдаж бариад бие биенийгээ таалаад тэгээ бүр сүултээ үнхэлцээд эхэлсэн. Тэр хоёр яавч бүр ээж хүү хоёр бол бишээ, бүр аимшигтай яг л амаргуу жимшиг тэгж бие биенийгээ илж таалж ийсэн. За энэ миний яриа энэ хэрэгтэй холбоогүй байж магадгүй л дээ. Гэтэл ямар ч байсан нэг л өөр харилцаатай байсан шүү гэсэн хүн итгэмээргүй мэдүүлэг өгсөн байна. За тэгэд энэ хүн мэдүүлгийг сонсоод мөрдөгч итгэж ядаад за энэ талигаачийн хамгийн ойр дотны найзтай очиж уулзсан байна. За тэгсэн чинь ойр дотных нь найз нь за энэ хоёр Чэ болон Мин хоёр 2002 оноос ахуулаад дотн харилцаатай болж хамтдаа амьдарч эхэлсэн. За тэгээд насны зөрүү их болохлээр бусдад ээж хүү гэж хэлэн хуулийн дагууч гэсэн миний өргөж авсан гэдгээ. За тэгээд тэдний насны зөрүү бол 19 насны эм зөрүүтэй хүмүүс байсан байгаа юм л та. Тэгэхээр энэ хүү найз нь бас ийм мэдээлэл өгсөн байгаа. Мин нэг өдөр над дээр хурж ирээд айгүй тийм стресссэн маягтай зүйл ярьсан. Тэгээд тэр зүйл нь болохоор би гэртээ нэг өөр эмэгтэйтэй унтаж байсан чинь Чэд баригдсан. За тэгээд Чэд баригдсан чинь Чэ намайг ингээд гэрээсээ хөөгөөд байна гэсэн яриа ярьсан гэж энэ Мингийн найз мэдүүлэг өгсөн байгаа. За тэгээд мөрдөгч энэхүү мэдүүлгийг сонсоод за энэ бол аллагын хамгийн том шалтгаан байж магадгүй байна гэж үзсэн байгаа. За ингээд эцэст нь мөрдөгч энэ Чэ болон Чэгийн төрсөн хүү бэр гурыг гурвуулангийн яаралтаагаар баривчлаад мэдүүлэг авч эхэллээ. За тэгээд мэдүүлэг авч эхлэхэд бол Чэ бол би ерөөсөө ийм зүйл хийгээгүй. Мин бол өөрөө сэтгэл готролтой ийм хүн байсан. Амиа орлох гэж хэд оролдог байсан гэсэн тийм худал мэдүүлэг өгсөн байгаа. За хүүгийн хувьд бол би энэ хэрэгтэй ямар ч холбоогүй, ээж зүгээр намайг одоо нойрсуулах юм аваад өгөөл гэсэн болохоос бол би энэ хэрэгтэй ямар ч холбоогүй гэсэн тийм мэдүүлэг өгсөн байдаг. Харин бэрийн хувьд бол үннээ хүлээж энэ хэрийг би ийм болчихно гэж бол мэдээгүй. Гэтэ ээж ямарваа нэгэн зүйл хийх гээд байгааг бол би гадарч ийсэн. Одоо минийг алах гэж оролцсон байх магадaltaй гэж одоо бэр нь үннээ хүлээж эхэлсэн байгаа юм л та. За ингээд шүүхээс Чэд 20 жилийн ял оноож хүүд 1 жил 6 сарын ял оноосон байна. За харин бэрд 6 сарын ял ингээд тус оноодгоо. За тэгээд ингээд сэтгэл зүйчд болон мөрдөгч нарын үзэж байгаагаар бол одоо Чэд ийм баян хүн байж яагаад тэр одоо бүхэл бүтэн 3 амь насны даатгалд минийг хамруулаа За тэгээд эцэст нь алаад тэр мөнгийг авах гэсэн юм орлого хийвэ гэж тийм асуулт гарч иж байгаа шүү дээ. Тэгээд тэр асуултын хариулт бол минийг 8 жилийн турш энэ Чэд нь одоо тижээж гэртээ байлгаж одоо ингээл маш их мөнгө зарцуулсан байгаа шүү дээ. Тэгэд мэдээж нэгэнт алж байгаа юм чинь одоо тэр бүх үрсэн мөнгөө олж авъя гэсэн тийм санаа байж магадгүй гэж үзсэн байгаа. За тэгэл маш аимшигтай юм хэргийн талаар ярьлаа. За тэгээ манайхаа лайк дараад, subscribe дараад өгөөрэй. Баярлалаа. Та бүхэндээ хайртай шүү. Үзэж дэмжиж комент бичиж аваад маш их баярлалаа. Комент бичээрэй манайхаа. За тэгээ баярлалаа манайхаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Аль болох хурдан бичлэг хийнэ. Хайртай шүү. Баярлалаа.